başlıyoruz. Zeynep, bu intikamını alacaktım işte. Hani tasar. Zeynep, gel ko. Zeynep, ben geldim sen. Zeynep, in otağın vlogu hiç mi? Zeynep, in otağın vlogu iyi biter. Төлхөө за бид гур юм биш үү? Тагна бид гур сууж байгаа учраас а төлхөө нөгөө гадаадд байгаа монголчуудтай болон за бид хоёроос одоо нэг ижил асуугаад байгаа усуудад одоо нэг ижил асуултыг маш их асуугаад байгаа усуудад зориулж энэ влогийг бүр тусгайлан хийจีน. Монголд ямар байна аа гэдэг асуулт уу? Тий, тэр асуулт нь юу вэ гэхээр ингээд Монголд ямар байна аа? Гадаад байгаа монголчууд ч айгүй битэрийн найзууд их асууж ийн. За тэгээд энд байгаа монголчууд ч их асууж ийн. За тэгээд дээрэс нь дараагийн хоёр дахь хамгийн их асууж байгаа асуулт нь юу вэ гэхээр аа одоо ингээ утаа төглөөстэй. Тэгэхээр одоо дагна яана? Дагнаг яах вэ гэж тэгж ийн. За энэ асуултанд бол дагна өөрөө хариулна тий. За дагна яриараа. Тий. Дагна яриараа. Утаа айс вэ дагна. Өө зурэг тараа зүгээр ухаан аа. Шууд миний хариус ихтлээ. За Монголд анх хамгийн анх буусан чи яг ямар санагдсан бэ? Чамд яг ямар мэдрэмж төрсөн? Хамгийн анх буухад наадлаа ингэ шууд л юу санагдсан? Нэг нүг очоогүй газараа байж ажиллахны очихлоор догтлмөлөө тэгдэг штэ. Нэг тийм мэдрэмж байхгүйсэн. За зүгээр л яг гэртээ ирж байгаа юм шиг л мэдрэмж төрсөн. Аа. Нэг тийм одоо нэг өөр газар амьдарч байгаад нэг буцаад ирэх нэг арай өөр өдөө штэ догтлмөл. Тийм юм бол байхгүй. Яг зүгээр л явж байгаа л гэртээ ирж байгаа юм шиг. Би тийм мэдрэмж төрсөн. Онгоцоор явж байгаа л яг буухад. Би бол эсэргээр. Нартай өдөр байсан. Нөгөө тийм үү? Оо тийм үү тийм. Нартай өдөр байсан. Тэгээ бид хоёр шууд гоодаа судалдаж авсан гэл нүгтөө тэгээ. Тэгээд яах вэ? Шууд Мишель Экс борсон шүү дээ аялаа тий. Тэгээ гоодаас даав энэ төр авсан шүү дээ. За тэгээ би сэтгэгдлийг асууж авчиж чи шууд худалдаж авсан юм аа ял явчих. Сэтгэл яхаа тэгээ бууж ирээ шууд гоц авмаар болсон. Тийм байлээ тий. Монголда ингээд буусан надад илүү гоё тийм догтлонгүй санагдчихсэн. Миний хувьд бол. За тэгээ эхний 1-2 хоногт бол үнэхээр яг юу болоод байгааг мэдэхгүй. Дагнаатай өөрөө зүгээр унтаал хэсэн. Манай дагнаа маань харин хаа очиж харин онгоцсон дотор айгүй айтаахан яваад ирсэн шүү тий. Тэгсэн айгүй тогтоо яваад ирсэн. Хөөе дагнаа. А тэгээд яг энэгээр юу хийлий гэх юм бол зүгээр юу газ бонус олгоо хэлчих гэхээр за 2-3 хоногос ч юм 7 хоногийн өмнөөс нэг хүүхдийн нөгөө юм одоо юм захиалдаг ор онгоцны хамгийн урттал нь тэр нэг юм юу хананд нь ингээд нэг ор ордог тийм юу бэ зориултынх нь хөөд юм л онгоц болгоно. Тэгээ тэнд нь ингээд хүүхдийн орыг ингээд маа суулгаж өгөөд тэгээ дагнамын тийм зүгтээ. Оо ёстой зөндөө унтж байгаа л ирсэн. А тэгээд бас нэг юм хэлэхэд онгоц буух хөөрөх А буух хоёрт хүүхдээ заавал хөхүүл ирээд тхиим болоод хүүхдээ хингэргэнд яахчдг юм хэлээ. Өөхгүй, өөхгүй. Тийм байгаа. Гэтэ нөө яг хөөрөх буухад нөө нэг хүүхдээ тусна бүсүүлгээд нэг хөүл гэж яагаад өгөөч гэсэн. Тийм. Хүүхдээ яг тэмэрж яагаад ингэж яаж хийж байгаа. Жохон хүүхдээ. Одоо өгчин ч юм уу тий. Өгчин ч юм уу хөхүүлэх хэрэгтэй юм биш үү? Сосхийн ч юм уу тий. Тий, сосхийн ч юм уу. Юм хөхөх залгих хэрэгтэй юм байл шүү. Бид нөө ингэ нэг онгцсан чихэнгээд нэг ингээ сонирн болтгоо амаа ангаа тэгээд дүнг гарчдээ шүү дээ тий. За тэгээд ирсэн. За тэгээд Монголд ирээд дэлгөөнөө манай дагна хоёр маань жоохон миярсан. Тий. За би бол тун сайхан дажгүй ирсэн. Би тэр миярлтыг ярмарг байна. Ярмарг байна. Тэрийг алгасаал явчий. За тэгээд тэгээд одоо бол айгүй сайхан байна. За тэгээд хамгийн түрүүнд энд төрж ирээд хүмүүс бас гайхчих магадгүй. Хамгийн түрүү влогны ямар дүрс авсан бэ гэ те. За би байрнаасаа гараад нэг ийм дүрс авсан юм аа. За өтримент. Монгол төрөөд удаагүй байна. Одоо хогас гэж бай. Но дагнад маань хүмүүс айгүй их бэлэг өгөөд тэгээд тэ дагнагийн бэлгийн уутуудыг бол хайж байна.
Тэгээ манай байрны хажууд бүтээн байгуулалт явагдаж байгаа учраас дуу чимээхтэй. Тэгэхэд юу яадаг вэ? За одоо энэ их цогоо ахивчих. Өмнө шивээд тахад хогоо ялгаж хайдаг байлаа. Одоо ингээд ялгах ямар ч шаардлага байхгүй болчихж байгаа юм байна. Учир нь гэвэл энд юу ч надад ганцхан сонголт байна. Тэгээд хаяал гэж байгаа юм байна. Миний бодлоор бол энд одоо дахиад нэг юм шиг ингээд дөрвөн юм контейнер өгд. Тэгээд заглаад тавьчихвал болохоор юм бэ. Тэгээд даанч тих шаардлагагүй гэж үзсэн юм байна. Манай дүр. Маа ингээ хогоо аяад. Тэгээд манай дүргийн хогийг хариуцсан дарга болвол за энэ байрныхан бол хогоо ялгаадах шаардлага байхгүй. Зүгээр л энэ контейнерт айтаха хого хайвал хай гэд. Ингээд контейнер авчраа тавьсан байдгийн. Тэгээд энд нь л ингээ хайж байна. Уг нь ялгаа хайчвал гэж бодох юм. Тэгэд нэг юмыг айгуу сайн бас хэлмээр санагдсан. Тэр нь юу вэ гэхээр ингээ хүмүүс тийм ойлголттой байдаг юм байлээ. За ирээд чамаг стресс ухтан та хоёрыг. А тэгээд та хоёр удахгүй ингээд тасчин дөө гэл. За энд бас нэг хог хайж олно. Тэгээ энд бас ингээд ялгах юм болов цаас хайрцгууд энэ хайх юм болов гэхээр үгүй бас нийтээр хайх юм байна. Тэгээд хүмүүс ингээд тасчин дөө гэл тэгээд энэ. Тэг яг үүндээ бол тасхийг хүсэхгүй байна. Энэ муухай байдлыг нэнд орохыг хүсэхгүй байна. Хаштал тэнд хогийг ялгаж хайж болдгийн гэдгийг нүдэрэ харсан. Хаштал тэнд цэвэрхэн амьдрал болох юм байна гэдгийг биеэрээ өөрөө мэдэрсэн үн чинь энд хурж ирээ за Монгол юм чинь би одоо заваа амьдрий да тасъя да гэд хизэж тасч болохгүй юм байлээ. Тэгвэл ч гэсэн би чадвал хэрвээ манай энэ хорон дараг энэ бичлэгийг үзчихвэл би удахгүй тантай уулзна. Манай энэ хогийг хариуцсан хорон дараг байвал яагаад ялгаж хайж болохгүй гэж шалтгаан юу юм бэ те? Яг юу тэглээд байгаа юм бэ? Юу нь өөрчлөнө? Бүгдийг өөрчлөнө. Өөрчлөлтийг өөрөөсөө би өөрчлөгдчихөж би бусдад тэгья гэдэг шаардлагыг тавих юм. Өнөөдөр амралтын өдөр учраас дарагтайгаа уулзах чадахгүй юм байна. Дараагийн 7 хоногоос ажил орохоор яг өөрийнхөө хорооны хогийг хариуцсан даргаыг олж би уулзна. No! Би болохоор Дагнагийн шинжилгээг нөхөх гэж явах та. Автосар явсан. Тэгээ би ганцаар явсан. Дагна гэрте үлдээд. Тэгээд би Дагна би харж үлдээ. Тийм гэрте үлдээ. Тэгээ явахдаа би автосаар явсан. Тэгээ автосаар явах одоо бичлэгээ би бас хийсэн. Энэ карт мөнгө нь хараад өгөх үү? Дүгнэлт авах. Аа за баярлалаа. Тинээр уудаа даа. Чин суулаа. Аа за. Баярлалаа. Thank you.
А тэгээ би бас яасан. Хотын гудамжаар камера бариад ингээд юунаас зүүн дөрүүн замаас ээж ингэр хүртэл би алхсан. Би бас яг тэнцэнэс чинь 13-аас нөө банк орчоод тэгээ ээжийн гэрэл алхсан л та. Тэгээ зүгээр яг алхснаа яагаад яриад байна вөхөөр Улаанбаатар бол жоохон одоо төгжрээ ихтэй болцсон байлээ. Бүр өмнөх өмнөхөөсөө. Битээ үнэндээ алхсан тий. Тэгээд яг үндэ бол битээ чин тэнц чин байх чинь ингээд байнга л алхдаг байсан. Ирүүл мэндэ бодоод а энд бас яг үндэ ингээд нөө алхах юм арай багасаад тэгэхээр юу аль л болох ингээд завсар зав гаруул гэс алхах чий гэл алхах юм бол тэгээд ажил хурдан бүтэх шинжтэй юм байлээ. Тий, тэгээд надад алхахад би яг тэр үеэр нөгөө юу яасан байхгүй. Нөгөө нэг хүүхдийн цэцэрлэг сургуулийг тарах үеэр таарцсан уу яасан. Би аяггүй олон хүүхдээ сургуулаас нь одоо цэцэрлэгээс нь юм уу та яг тийм оройл болж исэн. Үтээс ш авсан. Авж байгаа аавуудтай. Өө би бол яг тэгсэн. Тэгээд амар гоё санагдсан. Би хувьдаа бодготой бол ингээд нөгөө нэгдүгээр ангийн хүүхэд мөхтэй тиймэрхүү жог багнаслын эжнэр л авдаг байх гэсэн чи үгүй. Аав нар аяг их авдаг. Тэгээд аав нар тэр хүүхдүүдтэйгээ харьцааж явж байгаа. Тэг тоглоод явж байгаа эдгээр надад амар гоё санагдсан надад. Жигэл тэнд нөгөө нэг аз жаргалыг би л харсан. Тэгээд манай Монгол залуучууд бас тийм гоё ингээд гэр бүлийн өмнө ягаад бас өмнө нь мэдээж авдаг л байсан. Гэтэл анзарч харддаггүй байсан. Энэ удаа бүр нүдэнд ихт ингээд мэдгэдэггүйц ингээд аав нар аяг хүүхдээ авч байгаа харагдсан. Тэгээ хүүхдүүдээ тоглуулж. Тэгээд ингээд хүүхдүүдээ ахтай ингээд чи хажуугаар ингээд явахтаа хүүхдтэйгээ өнөөдөр хичээл дээрээ яасан, тэгснүү ингэснүү гэж ингээд тоглож моглож байгаа. Тэгээ аав нар маань одоо бас энэ гэр бүлийн оролцоонд энэ аамир одоо тий. Оролцоотой болцсон, ийм болцсон надад харагдсан. Тэгээ тэр best аавууд да ёстой их баярлаа гэж хэлмээнэ тий. Надад бүр тэрний зураг байна. Тийм үү? Тий. Энэ зураг. А тэгээд машин авахар болсон. За тэгээ машин авах гэдэг чинь бас Монголд бас шанс үздэг юм байна. Тэгээ машингүй байх хугацаанд амар их алхсан байхгүй юу тийшээ. Тэгээ алхаад ингээд явахад цаг хугацаа хэмнэж байгаа. А нөгөөтэй бүр өөртөө нөгөө нэг жоох яасан тий. Ятарсан. Ягаад гэхээр нөгөө нэг ирээл тэгээ шууд тахад алхдаг байхад амар их гайгүй байдаг шүү дээ. Алхаж мэлхаад. Тагнатай нөгөө тэрэгтэй гарч алхаж малхахад амар хэцүү байсан учраас яг үндэ бас нэг зүгээр энэ Улаанбаатар хотын өдөрлгүүдэд юунд хэлэхэд яг үндэ одоо тэрэгэн цэртэй хүн ч гэдэг юм уу хүүхдээ тэрэгэн дээр түрээ явж байгаа хүн бол манай Улаанбаатар хот энэ үндэ бол амар ээлгүй хот юм билээ. Жохон яваад гацаа зогсож чинь шатнууд нь тэр чигтээ ерөөсөө хүүхдийн тэрэгтэй явах. Эсвэл бол Улаанбаатар хотод ирж байгаа хүн хүүхдээ тэрэгэн дээр явуулах шаардлагагүй гэж үзсэн юм уу? Яасан анх одоо тэрийг зохион байгуулалтаа хүүхдээ тэмрээд байнга явжээ гэж үзсэн юм уу? Эсвэл бүгд машин худалдаж аваа явжээ гэж үзсэн юм уу? Тэр одоо Улаанбаатар хотын архитектур гэдэг юм уу та тий? Тэр бүгдийг хийсэн хүнээс би лав тэгж асуумаар санагдсан. Тэ дээрээс нь дуугартай ч явуулах юм байлээ. Бид хоёр дагнай тэрэл явчихад хажуугаар нь дуугартай хүмүүс ингээл хөрсөл чигээр явчихдаг хүмүүсээс гуйгаал ингээл алтараа алтараа гээл дуугартай хүмүүс сүлбэж ингээд явчихмаа байлс тий. А бас тэгла хүүхдүүд аянг дуугаар. Тэгээд дууны зам гарсан байлээ. Заримны газруудаа багшийн дэд мэдээ тэргээр бол дууны. Бүр хэсэггийн газар шүү. Жохон газар дууны замтай. Гэтэ энэ явандаа сайжрах байлгүй л одоо энэ мэтлээ хүмүүс нөгөө нэг одоо ингэж энийг харах өнцг нь хараад мэддэг болсон. Тэгэхээр ч одоо эргээд нэгтэг болно шүү дээ. Одоо бүгдээрээ тэрийг нэхээ. Би л одоо тэр хотын цахиргаа хэрвээ орж ирээ тэр хүмүүстэй уулзах юм бол яагаад хүүхдийн тэрийг явж болохгүй ийм хоттон бэ? Энд чинь ард иргэд бас хүүхдтэй дантаа тэрээ явахгүй бас хүүхдийн тэрэгэн дээр бас уулгамаар шүү дээ хүүхдтэй. Энэ охин бол тэгж л гомдсон. За тэгээд би машин авах гээд одоо хуучны хараал нөгөө юу руу явсан. Машин зах руу явсан. Тэр чинь ямар зах гэдэг вэ? 22:40. Бишээ. Тэр чинь шин штэ хараа. Шин аа юуны? Машины зах уу? Тий. Даа хүрээ. Аа даа хүрээ. Даа хүрээ зах руу явсан. Мэдгээрээ. Тэгээ даа хүрээ зах дээр бас нэг чүд чүдхэн бичлэг хийсэн. Тэрийг одоо харуул. Тий. За бата. Сайн уу гэр.
гараар ингэж штэ. Аа зэ. За манай дүү Бата. Бата өнөөдөр надтай зүг машин үзэхээр даа хүрээ дээр ирсэн байдгийн. Тэгээ Бата бол Майнкрафтыг маш сайн тоглодог учраас машиныг бол бас сайн мэднэ тэ. Машин мэднэ. Чи уралдаг машинаас тоглодог юм. Тоглодог юм уу? Бата ч одоо хэдгээр анги лээ? 5. 5 дахь анги. Сайн бууцгах уу? Өнөөдөр хагас өдөр ихэд их нам жим бэ нүгүү юу? Тэ? Ашгүй. Бас ингээл хажуугаа машин авъя гэж тэгэд ах хүм байх. А? Харин тэ хүмүүс чи тэгээ яг машин авах гэж байсан чаа би авчиад тэдээр өдрөгээ. Үнээр өрсөлдөд байгаа юм уу айлш. Машины даа хүрээ зах хэрхэн өөрчлөгдсөнийг бас та бүхэн бас давхар харуулъя. Тэгээ өнөөдөр машин ямар үн ханштай байгаа бас хэлж өгье. Даа хүрээ дээрээс нь орж ирж байгаа гэж. За машин үзээ явж байна. Энд бол сонголт бол маш их байна. Тэгээд яг хаанаас нь чиглэх ёстой юм бүү мэд. Гэтэ ер нь бол нэг жоохон өндөрхөн машин бол сонирхож байна. Тэгээд ер нь бол Японы тэргууд бол энд бол дийлэх нь байдгийн байна. Монголын зах зээл төр бол ер нь бол Японы тэргэл бол ер нь илүү цаашаа зарагдсан. Хүмүүсээс ингээ асуухаар ер нь бол тийм сонголт хэлчих. Японы тэргэн дээр шүү. Тэгэл яг зөндөө усуудаас асуусан. Идтер ер нь хэрэгдгийг. Бид нэр. Энэ хари. Энэ дэксэн. Энэ ангард. Одоо сайхан цэвэрлээл, цэмбэтлэн цэвэрлээл тавьчихжээ тий. Өнөөдний хари. А бас дээрэс нэмж хэлэхэд 22-ын давчаа үзтээ тий. 22-ын давчааны тэнд бол айгуу гоё бас нэг юм. А машины гоё зах нэгтсэн байлээ. Энэ хід гэж аа 26 13 оны кино. Тийм бэ. Энд чинь хөөх юм шүү, тэ. Сай гэдэг юм байна. За энэгээр дандаа суудлын тэргүүд бай. За. Ноттой хийшээ явчихсан аа. Юу нэг жоохон ангилчмаа санагдчих шүү. Тэгвэл ингээ бүгдийг нь холиод тавьсан учраас үзэхэд айгүй ядаргаатай байд. Одоо жишээ нь брүүснүүдийн нэг одоо гудамжинд нь жоохон өндөр машинуудын нэг гудамжинд нэх юм бол над жил үзэж байгаа манитын усуудад хурж ирэх цаг хэмээс тэмэл байх юм бит. Хувдалав тэгж батлаа. За боли доо. Зөндөл үзлээ бүгдийг л харлаа. Сонгоход бол жоохон бэрхэл байдх юм байна. Яам л зөндөл машинууд байна. Дээлийнх нь бол Японоос орж ирсэн машин байдх юм байна. Яг миний хайгаад байгаа машин бас. Яг хүсээд байгаа машин бол алга. Тэгээ нэг юм зүгээр бонус болгоо хэлэхэд машинуудаа ингэж гоё төрөлжүүлчихвэл гоё бай. Брүүсүүдийн нэг талд нь тэгвэл мини джибүүдийн нэг талд нь том машинуудын нэг талд нь хэм бол заавал ингээл бүгдийг тойрч яваадах шаардлага байхгүй. Би яг ямар машин сонирч чинь тийшээг очилсаа. Зээл. Тийм байна да. За тэгвэл одоо өөр газар руу явж үзье. Даа хүрээ зах дээр бол надад лав тэгээ санагдсан шүү. Тэгэхэд юу 22-ын давчааны тийшээ айгуу том бас юм машины тэмбой зах нэгдсэн байлээ. А тэгээд тэр зах нь илүү тийм юутэй зах байлээ. Одоо цэгцтэй. А тэгээд илүү том нөө сүүл баригдсан учраас сүүлд одоо захуулж гарсан учраас тэр нь айгуу тийшээж очиж үтсэн. Гэтэ тэнд бичлэг хийж чадаагүй. Тийш очиж үтсэн. Тэгээд нэг сайхан машин авсан байгаа. Тэгээд нэг сайхан гэр бүлээс бас машин авсан. Тэгээд машины маань ээж маань сайхан мялаач өгсөн байдгийм. За давуучлаараа монголчуудаа төгжрлийн тоон дээр нэг нь машин нэмгтлээ гэж. За ээж өчигдөр машин авсан. Тэгээд
Ээж маань юу яана гээд машинд маань ингээ сайхан хатдаг сүрдэн гээд тийм. Оо энэ гадаа нэг жоохон юу байгаач бас. Өдөр гадаа. Гадаа онсон учраас жоохон юу байна. За та тортой минь цааш ич тээ. Адлага тайхгүй юм байна. Нэ яаж юм бэ? Хатдаг ууж өгнө. Швед байгаа ийж хатдаг ууяраа гэж хэлсэн. Хатам ийжээр ууярчгаа гэсэн. За яаж уумаар юм бэ? Айгуу гоё баан таглаад бүр ингэ. Шин загвар гаргаад байх тийм ээ. Хүүхдүүд хараад явахт нь бас ингэ салганаад байх бас хэцүү шээ. Яаж та сүүн дээрээ суугаад шүү. Тэгээ сүү чин зад явчихв. Цаанаад. Зээ. Зээ. Надаа дугуунд нь. Энэ зүйтэй байх. Алтан шар зам нь үлцээтэй байх. Нар зүү эргээд явчих. Ой. Энэ жоохон галтал очлоо. Гэтэ эн чи гадаа хануусан учраас чөтөр жоохон бороо ороод тий. Бороо ороод. Өчигдөр аюугаа цэвэрхэн авсан л та. Бороо орсон шүү дээ. Тий, тэгээд ийм шоролт олчихгүй. Зя ингээд энэ машин авч байгаа энэ одоо энэ дугуйндаа сүү өргөдөг энэ зөвхөн Монгол төлөх үгүй юу? Ата мэдчихгүй шүү дээ. Аха. Монгол төлөө байдаг. Нэг сайхан бэлгшээж л юу яадаг. Тийм. Яг л засчихгүй цагаан сүүг. Цагаан сүүг. Зяа ингээд. Сайхан зам мөр юм байна. Засаад өглөө баярлалаа гэж. Ээ сайхан ногоон дарыг хөншүүлсэн юм шиг болчихлоо. Одоо, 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 одоо. Хүнсний дэлгүүрүүд их таалагцсан тий. За одоо Монголд өө наар. Аа. Яа. Үнэстэ бодсон. Үй анх өмдөөс бодоо олчихлоо шүү дээ. Аа. За. Юуны одоо нөгөө нэг юу гадаад байгаа монголчууд маань одоо нөгөө бас аюу их асуугаад байна шүү дээ. Яг үндэ гадаад байгаа монголчууд чинь ингээд нөгөө интернетээс мэдээлэл авахаар Улаанбаатар хотын данаа л болохгүй байгаа мэдээлэл хэрэг Улаанбаатар хотод ингээд нөө тийм хурж амьдрах тийм нэг айц хүүцтэй болцсон байдгийг. Аа тэгээд бас наашаа ирий гэж бодож байгаа бас нөгөө монголчууд маань бас ингээ яахан мэдхгүй тэнд очиод тийм одоо утааны бохирдолтой ч гэдэг юм уу эсвэл хөрсний бохирдолтой усны тийм юм таа мунтаа гэж бодоод айгаад наашаа гэр бүлэрээ ирж чадахгүй байгаа зөндөө монголчууд байгаа. Тэдгээр ингээд хэлэхэд болоод уучлаараа тэтрөө зүгээр хар мэдээлэл байна. А тэрнээс шүү Монгол. Яг ирээд амьдрахад тийм. Яг ирээд амьдрах юм бол танаас өөрөөс чинь шалтгаална. Тэ? Та өөрөө одоо гоё байлгыг үл гоё вэ? Яг үндэ тэр айгаад байгаа утаа гэдэг чинь яг л Улаанбаатар хотод л байгаа. Тэгээ зүүн дөрүн замаас жоохон цаашгах нь авчир тэгээл утаа байхгүй. Тэ? Ямар Монгол жоохон гараал тийм. Монгол орон даяараа утаатай байгаа биш. Эчний жижигхэн тэр нэг дөрвөн уулын дунд утаа байгаа учраас тэрнээс холчих юм бол утаа байхгүй. Утаа нь жоохон алдаад өөртөө утааны үеэр эсвэл Эрдэнэ дархан одоо хаа нэгэн тий түрдээ ирд тийш явцсан ч болох юм байна. Монгол улс хүрээл ирсэн чинь маш их боломж байна. Битээр одоо бүр яг альнаас нь эхлэх юм мэдэхгүй байгаад байна. Маш их боломж байна шүү. Яг энэ цаг мөчид гэдгийг хэлчих. За миний. За хэлээ л. За хэлээрэй. Хүн яг юм байж чад өнөр ингэ тавчиж орж ирээд ах юм. Хас түр үргэлжлээ. Би юу ч ярихгүй. За, өөр чинь юу байла? Аа, ингээ бодонгууд энэ донд хүмүүс өөртөө ингээд хар бараа мэдээлэл шүүрж авч тэрнүүгээрээ ингээд сенсацлал болохгүй, болохгүй, болохгүй гэдэг ах уу? Эсвэл болж байгаа юмудаа өөртөө төгсөл. Жишээлбэл утаа гэх юм бол ингээд агаарт өөртөө гарчиж болж юм. Эсвэл нөгөө ус гэл тэгэхэд өөртөө шүүлтүр аваа тавьсан айлууд ямар ч асуудалгүй ингээд тэрний талаар нэг гомдол хийхгүй те. Энд тийм шүүлтүртэйгээ айлууд л нэг асуудалгүй байгаад юм шиг санагдчихэв. Гих мэтэрлээ. Тэгэл ингээд юм юмнуудаа ингээд өөртөө ингээд төгсүүлээд ах юм бол яг энэ нөхцөлдөө ингээд эвтэйхэн байчих болох. Мэдээж энэ бол асуудалтай л да. Гэхдээ
ингээд тэрэндээ бухимдал асуудалтай байна, асуудалтай байна гэж бухимдал тахгүйгээр яг тухайн тухайн хүчтэй ингээд зохицуулт хийгээд тэгээд ингээд маш тогтохтой амьдарч байгаа зөндөө олон залуучууд бас байна. Тэгээ очиод айлуудыг хараад амар урам авсан тий арай. Тийм ээ. Тэгээд зөндөө олон хүмүүс маш их ингээд ажиллаж хөдөлмөрч бас хүмүүс зөндөө байна. Тэр мэрийг хараад ялгаахгүй л ингээд амьдрал энэ ч тогтой амьдарч байгаа хүмүүс зөндөө байна. Тухгүй амьдарч байгаа хүмүүс ч бас байна. Гэх мэтлээ ингээд хоёр хүн өөрөө л ямар одоо хөдөлмөр хичээл зүтгэл гаргана. Яг тэрүүгээр амьдарч болох юм байна гэдгийг одоо сошиалор ингээд аль болох хүмүүс түгэж ингэж яриул болно тий. Тэгэхгүй бол нэг гадаад ам монголчууд болохоор бүх юм ингээд амар болохгүй юм шиг гэтэл үнэндээ энэ ч бүх юм явдгаараа яваал амьдрал өөрчлөлгээр өөрчлөл хүмүүс ажиллаа гээл сургууль саялдаа сураад ингээд бүх юм явдаг гэж журмаараа ингээд явагдаж байна. Тэг тийм болохоор тэр талаас нь бас ингэж харах хэрэгтэй юм байна гэж бодсон тий. Тий. Зиа. Тэр шо гэрэл бач. Аа. Одоо харагдана. Одоо харагдаж. За сайн уу? За бид гурав мөнхө шидэд хэлэлгүйгээр Монголд ирээд гэрийн хангадаа ирсэн байна. За тэгээд мөнхө шиг мэддэлгүйгээр дуудах гэж байна. Дагнаанд нам унтсан байдаг юм гэж. Тэгээд мөнхө шидэд одоо ингээд сюрприз ани хичээлийн шинэ жилийн мэнд төргээд таартыг бэлэглэнэ. Тэгээд одоо мөнхө шидэд бид гурав Монгол хэзээ ирэх хэлээгүй тойруулаад 9 сарын ани яг хитэн тодорхойгүй очино гэж хэлсэн байгаа. Тэгээ албаар хэлээгүй мөнхөө шиг бас гинэт ирээд уулзвал яах нь вэ гэдгийг харах гад тэгээ бас баярлуулах гад. Одоо тэгээ ингээд хувилдсан байгаа гэрийнхэнтэй. Тэгээд одоо мөнхөшийг дэлгүүр гарахга гаргаж ирнэ. Тэнгүүт нь үүдэнд нь ингээд гинэт гарч ирэх гэж байгаа. А тийм төлөвлөгөөтэй байгаа. Тийм төлөвлөгөөтэй байгаа. Одоо яг гарч ирэх минут нь болж байна. Одоо ямар реакц гаргах юм харъя те. Тэг. Тэг хойрдох юм уу? Тэг хойрш. На дахтар нь юу? Аа дөгжөт юм. Аа дөгжөт ийм юм байна. Шиг битээ гараар да. За би яг голдох. Хойлоо ингээд камерлаа удаан харъя. За чи хэр удаан ингээд харсад үзэх вэ? Бид гурав хин нэнийхгүй удаан харахад. За нэг хүн гараа. Э.
Яг дараад ингээд өрцөн ингээд хаалга ингээд турчин дараад ингээд байсан чинь тайлсаар энэ одоо хаалга байгаад цагаат үед ингээд л хэрсэн чинь ээж. Тэ яг чи шок дэрсэн зэрэгтэй байсан шүү дээ. Амар гахацсан. Чи тэгэж байж нэг юм шүү төсөөлөггүй юу? Ам төсөөлөг. Тэ гой сюрприз чадсан уу? Чадсан уу? Чи надаас асуусан шүү дээ хэзээ ирэх вэ гэж. Тэр би чамд бодлоо яриалсахгүй. Ууста тодорхойгүй байна л гэсэн тийм. Хөөе, би 10 марун, 10 20 20 марун гэж ирэв байх. Би юус албаар чамд яа хотлоо ирээд. Тэгээ ирээд сайхан нойр авчингуудаа битээд сайхан сэргэж аваад яг ирсэн өдрөө шууд ирэх гэсэн чинь амар ядраад онгоцондоо замдаа бид нэг өшөөтөр нэг кэн цаг унтсан замдаа 12 цаг нисэхтэй. Яг нэг бол амар ядраад. Тэгээ шууд ирч чадахгүй нэг хонцоод ирж байгаа байхгүй. Нойроо сайхан гаргаж очиад. Тэгээ чамд гоо сэрхэж ирж байгаа байхгүй. Тэгээд яшгүй сюрприз болсон байх юм аа тий. Чи тэг дараа нь зөрүүлээ бид гурцаа сюрприз өрн шүү. Би сюрприз өрнөнд орлоо шүү дээ. Оо, дагны хүртэл яриад шүү дээ. Дагны хүртэл сэтгэлээ яриад шүү. Дагны яасан бэлээ? Аатга нуухтсан тий. Агаага яасан бэлээ?